За энэ бол ер нь одоо цаг нь болсон. Зайлшгүй одоо хийх ёстой. Төрийг хувь хэвшилтэд түншлүүлж ойртуулах олон одоо бүтээн байгуулалт хийх улсын төсвийг хэмнэх одоо ийм олон ач холбогдолтой гэдгийг бол бүгдээрээ мэдж байгаа. За нэгжийн хуулиар орон нутаг концесс гарах эрхтэй болсон. За одоогор өнөөдөртөө хэрэгжээгүүл явж байгаа. Одоо харин энэ хууль гарч ирснээрээ энэ орон нутаг концесс хэрэгжүүлээд гэрээ байгуулад тодорхой ажлуудаа хийгээ явах үүд хаалга нээгдэж байгаа юу гэсэн одоо гол асуудал байгаа. Ер нь энэ хуулинд орон нутгийн эрх үүрэг юу байна вэ? За тодорхой ямар хязгаарлалтуудыг орон нутагт төр хувийн хвшлийн хүрээнд боломжуудыг нээж өгж байна. Хажуугаар нь ямар хязгаарлалтууд байж байна уу гэдэг бас асуудлыг тодруулъя гэж бодож байгаа. За орон нутаг бол энэ төр хувийн хвшлийн хүрээнд хийх ажлууд маш их байдаг. Амьдрал дээр энэ хууль маань гараагүй байсан өмнө нь одоо концессийн хуулиар л одоо бид тэгээ тендерийн хууль хоёроор л одоо бид хувийн хвшлийнхантайгаа харьцаж байлаа. Тэгэхээр н концессийн хууль бол учир дутагдaltaй байсан нь бол тодорхой. Бараг худалдаа ажиллагааныхаа хуультай адилхан доо бараг мөнгийн дараа 2-3 жилийн дараа ууд сууруулаад өгчдөг болохоос бусдаар бол бараг ялгаагүй. Цаашаа одоо яаж эзэмших нь тодорхойгүй, яаж сонгон шалгаруулж, яаж дүн шинжилгээ хийж ингэж явах нь бол тодорхойгүй байсан юм. Тэгэхээр энэ дээр энэ хуулийн дээр бол энийг нарийн тогтоож зааж өгсөн байх гэж бодож байгаа юм. Тухайлбал одоо энэ хилийн бомбтууд дагсан томоохон бүтээн байгуулалтууд зарим бүс нутагт бол хийгдэх гэж байна. Төмөр зам, авто замууд дагаад эн дээр одоо хувийн аж ахуй нэгжүүд хамтарч ажиллах сонирхол их байдаг. Тухайлбал одоо энэ төмөр зам, авто зам дагсан одоо энэ терминалуудыг хийх, нүүрс ачиж буулгах одоо жишээ нь талбай агуулгуудыг хийх, зочид буудал, ванц хийх. За мөн дээрэс нь нэмээд энэ хэлийн бомбтуудыг дагсан одоо суурьшлийн томоохон бүсүүд, тухайлбал цагаан хад мэтийн томоохон бүсүүд дээр одоо хэдэн мянгаараа хүмүүс, 5-10 мянгаараа хүмүүс бий болчихлоо шүү дээ. Ямар ч одоо тэн засаг захиргааны нэгж байхгүй л одоо явж идэг. Тэгээ энэ дээр ч одоо эмнэлэг байгуулъя, цэцэрлэг байгуулъя гэсэн хувь аж ахуй нэгжүүд бас байдаг. Тэгэхээр энийг одоо яаж зохицуулж өгч байгаа? Энэ хуулиар нээлттэй болж гэж хадж байгаа юу гэдэг асуудал. Мөн одоо зарим аж ахуй нэгжүүдтэй хамтраад зарим аймаг орон нутаг бол одоо өөрийнхөө нэн хэрэгцээний жишээ нь одоо дулааны цахилгаан станц төр хувийн хвшлийн хүрээнд хамтраад явъя. Ингээд одоо барьсан газар нь тодорхой хугацаанд ашиглаад ингээд зардлаа нөхөж яваад буцаагаад орон нутагт нь шилжүүлж өгөөд ингээд хамтрыя. Энэ хооронд хүмүүсийн чинь сургаад өгё гэдэг ийм асуудлууд байна. Зарим аж ахуй нэгжүүд одоо уур хаагаасаа сум хүртэл одоо зам тавьж өгье. Энд дээр хамтарч ажиллая. Хил бомб хүртэл одоо бас зам тавья гэдэг ийм асуудлуудыг ярьдаг. За цаашлах юм бол говийн бүс нутаг руу одоо шин сэргэлтийн бодлого төсөгдсөн томоохон хөтөлбөр төслүүдээс бас нэлээд хэдэн хэрэгжин. Тухайлбал энэ одоо гадаргын усыг хоримтлуулах энэ орхон анги хэрлэн таанат гэсэн төслүүд жишээ нь одоо хэрэгжихээр ингээд байж байгаа. Тэгээ энэ бүгд чинь энэ төр хувийн хвшлийн хүрээнд хийгдэх боломжтой мөрлөө хууль эрх зүйн орчин тодорхой заагдж өгөөгүй байгаа учраас бас тодорхой хэмжээнд гацаад байгаа болов гэсэн ийм бас бодол байдаг юм аа. Тийм учраас энэ орон нутаг өөрөө одоо бий таагаад заавал улсын төсвийг хараад байхгүй, заавал өөрийнхөө төсвөд одоо хязгаарлагдаад байхгүйгээр цаашаа хөгжих эдийн засгаа тэлэх ийм одоо ямар боломжуудыг энэ хуулиар зааж гисэн. Ер нь цаашдаа бол миний бодол бол улсын төсөвт элдв одоо сургууль цэцэрлэг, сумын тамгын газар гэж яхаар төсвийн аймагуд нь хуваарлж өгөөд аймаг нь цаашаага энэ төр хувийн хвшлтэйгээ хамтраад шаарлах. За төтөн төрж байна. Наранбаатар гишүүний асуултанд хариуллаа. Орон нутагт одоо таны хэлсэн бүтээн байгуулалтуудын төслүүдийг бол хэрэгжүүлэх бүрэн одоо боломжтой. Засгийн газраас өргөн барьсан төслийн хувилбар дээр бол орон нутагт ирэх нэгээгүй засгийн газар дээр яг төр хувьчлалын түншлэлийн тухай эрхэлсэн сайдын өрөөнд эдийн засгийн сайдын яамд хандаад энийг асуудлыг төр хувьчлалын түншлүүдийг хэрэгжүүлэхээр заасан байсан. Харин улсын их хурлах ажлын хэсэг дээр ярьж байгаад орон нутагт тодорхой хэмжээнд эрхийг бол нээж өгсөн байж байгаа. Энэ хуулийн төслийн 2-р бүлгийн 7-1-8-д Монгол улсын засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгж түүний удирдлагын тухай хуулийн
21-24 дугаар зөвлөлд заасан чиг үүргийг хэрэгжүүлэхтэй холбогдвол аймаг нийслэлд түншлэлийн төсөл бийтан хэрэгжүүлэх эрхийг аймаг нийслэлийн нэг жилд хийх түншлэлийн гэрээний нийт үнэн дүн нь тухайн аймаг нийслэлийн жилийн төсвийн 1.1-ээс хэтрэхгүй байхаар гээд ийм заалтыг болвол оруулж гсэн байж байгаа. Энэ хязгаарлалтыг бас асуулаа. Хязгаарлалт дээр бол тухайн аймаг нийслэлийн жилийн төсвийн одоо 1.1 нэгтэй дүүцхүүц одоо төсвийнх нь өөрийнх нь чадамжтай эрсдлийг даах хэмжээнд чадамжтай нь уйлдуулад 1.1 хэмжээнд одоо төсөл хөтөлбөрүүдийг төр хөгжлийн түншлэлээр хэрэгжүүлэх боломжуудыг бол нээж өгсөн байж байгаа. Ер нь бол сургууль цэцэрлэг болон эмнэлэг орон нутагт одоо хувийн хөгжлийн хөрөнгө оруулалтаар бол хийх бүрэн боломж нь энэ хуулийн төслөөр бол энэ хууль батлагдсанаар бол одоо нээгдэж байгаа. Бүх салбаруудад бол хэрэгжин хоригдсон зөвхөн 3 салбар байгаа: батлан хамгаалах, банк санхүү, уул уурхайн ашиглалт, олборлолт, хайгуулын үйл ажиллагаанаас босоод бүх салбаруудын салбарууд дээр бол бүрэн одоо хэрэгжүүлэх боломж нь бол энэ хуулиараа нэгдэх юм байнамаа. Тэгээ хилийн бомбын дагсан одоо бүтээн байгуулалтуудын ажлыг бол мөн энэ төр хувьслийн түншлэлийн одоо сонгодог одоо жишээг одоо төсөл болж чадна. Энэ хуулиараа бол энэ хилийн бомбт том бүтээн байгуулалт цахилгаан станц, зам, хурдны зам гэх мэт энэ том төслүүдийг бол хэрэгжих эрх нь бол бүрэн нэг боломж нь бол бүрэн нэгдэж байгаа. За, Батцуур гүш, энэ хөрийн Батцуур гүш. За,